Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос Улсын Дорно дахины анагаах ухааны ажит их эмнэлэг үзүүлж байна. Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос Ард Улсын эрүүл мэндийн Кореа шинжлэх ухааны академийн харьяа Монгол Улс Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос Улсын хамтарсан ажит их эмнэлэг нь 2004 онд байгуулагдсан цагаас хойш Дорно дахины ардын уламжлалт анагаах ухааны тусламж үйлчилгээг Монгол улсын хүн амд чанартайгаар хүргэж ирсэн бөгөөд үйл ажиллагаа эрхэлсэн 12 жилийн хугацаанд 17 мянган гаруй хүнд үзлэн оношилгоо хийж 8700 гаруй хүнд эмчилгээ сувилгааг үзүүлээд байна. Манай эмнэлэг нь амбулаториор болон хэвтэн эмчлүүлэх гэсэн хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулаад ирсэн бөгөөд эрүүл мэндийн яамнаас 3 удаагийн магадлан итгэмжлэл хүртсэн. Нийгмийн даатгалын сангаас хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэгч байгууллага юм. Ажит их эмнэлэгт бүх төрлийн архаг өвчтнүүдийг эмчилдэг. Тэр тусмаа үе мөч тулгуур эрхтэн системийн өвчнүүд, зүрх судасны системийн өвчнүүд, мөн харуултын дараах саажилттай хүмүүс, нурууны суулт болон морилтой хүмүүс их хэмжээгээр ирдэг л дээ. Манай ажит их эмнэлэг нь мэсгүүгээр зүү, төөнүүр, бариа, бумб, шивүүр, самнуур гэсэн эмчилгээгээр эмчилж байна. Та бүхнийг манай эмнэлгээр өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Тус эмнэлгийн баг хамт олонны тухайд Шинжлэх ухааны академийн Дорно дахины уламжлалт анагаах ухаан, дотор мэдрэлийн үйлчилгээ, зүү төөнүүр, бариа заслын нэгдүгээр зэргийн анагаах ухааны магистр, доктор, Монголын уламжлалт анагаах ухааны эмч нар чанартай эмчилгээ үйлчилгээг иргэн танд үзүүлж байна. Эмчилгээний төрөлд зүү төөнүүр, бариа засал, цахилгаан зүү, бичил цус гаргалт, шивүүр, самнуур, биологийн идэвхтэт цэгэн бумб, ургамлын гаралтай эм, эмчилгээний хоол, нүхэн сэргээх аппаратнууд болон хэт ягаан туяаны аппарат, искра, халуун лаа, хүчилтөрөгчийн коктейл зэрэг эмчилгээнүүдийг тохилог цэвэр орчинд мэргэжлийн баг хамт олон чанартайгаар үзүүлж байна. Манайх үйлчлүүлэгчдийн хэрэгцээ шаардлага нийцүүлэн шинэ салбараа Монгол Улсын боловсролын их сургуулийн замын урд UBH төвийн дөрвөн давхарт 416 тоодод нээн ажиллуулж байгаа бөгөөд төв салбар нь Баянгол дүүрэг 4-р хороолол 12 дугаар байранд тус тус ажиллаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 77 11 57 тэг 5 98 10 тэг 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 9 дугаараас лавлаарай.